Бяр чадлаа гайхуулсан халахын хүчтэнгүүдийн домог яриа 6 дугаар хэсэг. Жаал химэх донын начин. Жаал химэх очороо олноо танигдсан Ламжавын донын начин Сэцэн хан аймаг буюу одоогийн Хинти аймгийн Мөрөн сумын нутагт 1904 онд төржээ. 1932 оны Хинти аймгийн наадамд босоо химэх самдан аваргаар 6 даван төрүүлж аймгийн арслан болсон бөгөөд 1934 онд ардын хувьсгалын 13 жилийн ойн их баяр цэнгэл наадамд 5 даван Монгол улсын начин химэх эрхэм хүндтэй цолыг хүртсэн байдаг. Түүний бяр чадлын тухай хууч олон байдаг. Нэгэн удаа Сэцэн хан аймгийн бүх жаал доной 7 хошуу даншгийн наадамд ирж байралтаад хамт явах хүмүүсээсээ төрүүлэн нутаг буцахаар яарчээ. Тэгээд оройхон мордож туул голоор гараад зүүн тийш морио ташуураар зөөлөн ороолгон ганцаараа шогшуулж явжээ. Ингэж явхдаа доноо начин энэ хавч нь хулгай дээрэм ихтэй яггүй газар гэсэн шүү гэсэн бодол төрж сэмхэн эргэж харуул араас нь 2 морьтой хүн дагаад яваа харагджээ. Донооч заа даянч нэг л биштэй гэж санаад мориндоо ташуур өвгөн давхилсаар налаахын баруун хойд хөтөлтөөр гараад эргэж харуул мөнөг 2 нилээд ойролцоо дагаад явсаар байвгэн. Донооч зүхтаад холтчих санаатай улам хурдлан давхисаар буурлын давааны арын булгийн хажууд хүрээд шингэж буй нарны туяан дагуур хартал архан талд нь тоос татуулан явж байв. Доноо начинч олон хоног хол зам туулж аянссан морьтой над шиг ир. Энэ омглон морьттой эднараас зүгтэн гарч чадахгүй юм байна. Өөр л арга бодхоос гэж бодоод морьныхаа амийг татасхийн шогшуулж явтал удалгүй нөгөө 2 ир 2 талаар нь зэрэгцээд ирчихнэ. Доноочур айж твцсэн янзгүй тайвнаар сая авцгааж байна уу хэмээн минь дусаа мэдлцэн давааны ингэр хэр хүрээд доноо начин хэр хөдөө уулдсан ирчүүд байна да хідүүлээ бууж тамхилах уу да гэд морьныхаа амийг татан зогсоход нөгөө хоёр нь ч юун таатай хэрэгвэ гэсэн шиг нэгэн зэрэг тгий гэцхэн морьноос бон газарцсан тамхилжээ. Доноо өөрийнхөө 2 талд суугаа 2 ирийг ажиглан энэ муу хоёртай барилцаа давбал дийлэх шүү байгаа да гэсэн сэтгэл төрж та хоёр хаа хүрэх вэ? Ашгүй зам нийлэх юм биш байгаа хэмээн яриа сэтгэд баруун гар талд суух бараан царай тэр бид холдохгүй. Ойр хаваар олцгайж явдаг хүмүүс хээрээр гэр хицээр дэр хийж сурсан шийдсэн мэгтэй ширүүн гартай улстай гэж сүрдүүлж айлгах үг чулуутахад донооч гаансаа түрүүлэнгээ. За тийм байж. Даншиг наадам үзээд буцаж яваа дарчин ядруухан амтандаа би байдгаас энэ л байна да гэд бүсэн дэх дайлангаасаа атга дүүрэн халтар манан хөөргөө гарган ядам хуранаасаа 5 цэнгийн алтан бөгжөө суглан газарт зэрэгцүүлэн тавиад та нар миний утсан чинээ улаан амийг минь өршөө чайрлаач үүнийг л авцгаадаа гэд заахад ховдог 2 дээрэмчин газарт байгаа хөөрөг бөгж рүү ухсхийн үндийжээ. Тэрхэн агшинт доноо начин тэр 2 дээрэмчний шилэн хүзүүн дээрээс нь шүүрэн барьж аваад тухаар нь төсгийтэл мөргөлдүүлтэл тэд муухай чарлан цуснуучиндаа хутгалдаан сунаад явчихсан гэдэг. Тэгээд тэд жумхамгүй зүгтэж доноо начин ч айх аюулгүй болж аян замаа хөөсөн гэдэг. Дүлийн хочит наван. Сэцэн ханы жаал доноо начин 1 жилийн даншиг надунд барилдахаар ирэхдээ нутгийн дүлийн навангэгч барилдах хур тааруулж бэртэнхээ ихтэй бүхийг дагуулад иржээ. 3-ын даваанд даншиг наадмын дээгүр цолтой нэгэн том бүх ам авахта удам өгсөө муутай юм. Сэцэн ханы жаал доноо начин авъя гэж ойр хавьд чанга дуултахаар хэлж бичүүлээд гарын даа нарын дэрэгдээс хөдлөхтөн ойролцоо зогсож байсан дүлийн навааны зэвүү хурч аазгаа хөдлөн тэр бүхтэй зэрэгцэн хурч очоод дараагийнхаа даваанд арслан та намайг аваарэ гэж хэлээд эргэжээ. Тэр том цолтой бүх доноо начныг унгаагаад 4-ийн даваанд ам авахаар гарын даа нарын дэргэд очиход бүх наваанч хажууд нь зогсож bijээ. Нөгөө бүх нэр сонсож ийш тийш харж байснаа дэрэгдээ шахан байх навааныг хармагцаа. За энэ бор хүүг авъя гэд нэр усыг нь асуун бичүүлээд эргэхтэн наваан доктогоор инэн та арай хатуу ам авчгаагүй байгаа да хэмээн хор шарыг нь хөдлөжээ. Энэ даваанд гарч барилдахдаа дүлийн наван нөгөө амлаж авсан бүхийхөө зодогны нэг сэнжигнээс 2 гараараа барьж хит хүчтэй угзарснаа 100 гарын барьцаа тавьж нөгөө гар дээрээ тохоод дараад байжгэн. Нөгөө бүгч барьцыг тавиулах гэж хүчлэн оролдоод чадсангүй. Наваанч сэнжигний барьцаа тавилгүй үе хөдөлгөөнийг нь тааруулан дарж дугтчаад байжээ. 2 бүх хаялцалгүй нилээд удажгэн. Сүүлдээ амлаж авсан бүхийн тамир барагдаж хөс цутхан чи хайсан болог гэж хэлээд суугаад өгсөн гэдэг. Дүлийн навангэгч хошуу ноён хардал чанжин бэс пүрвч авын их сүргийн ороо онгон дагшин хээр марийг барьж сургах болоход ноёны адуучин сэдэд урагчинд хандан за чи ороо хээрийг уургалаад түрчгэлсэн эргүүлж чадвал учир нь олдох байгаа гэжээ. Нэг өглөө сэдэд наван 2 хэдэн залуусын хамт өвгөн ноёны адуун сүргийн захад ирж ороо хээртэй хэсэг адууг бөөгнүүлэн мань 2 морио гуйдан зэрэг ухс хийгээд арчээ.
Сэдэд жуурга дэвэд орхитолооны хүзүүгээр хийсэн суран хувь, ороо хэрийн толгойд ормогц эмээнлийнхээ хойгоор сунгут, угзраад орхитол ороо хэрийн урд хоёр хөл дээр үсэрснээ эргээд ирж гин. Энэ агшинд дүлгийн аван мориноос үсрэн бууж очоод ороо хэрийн дэлэнд хүрүүт сэдэд ч уурганы хуваа мултлаад авчээ. Ороо хээр наван хоёр тоос татуулаад л цааш хөдөлсөн байна. Наваа морины дэлнээс угзран хийг тааруулан урд хоёр хөлний өмнөр хөлөө хийгээд таттал эмнэг бүдүүн хээр мөр газарт питхийгээд унаад өгчгэн. Манер хүзүүн дээр нь хүнд биеэрээ дарж суугаад амьсгаадж ядарсан шинжгүй гаансаа гаргачихсан. Тамхиа нэрж байхад нөхд нь очиж ороо онгон хээрийг оосорлож авсан гэдэг. Дүлийн наван гихч ийм л муйхар хар хүчтэй бүх байсан ажээ. Бормон Арслангийн домог. Засагт хан аймгийн Дайчин ван Жамсран гомбот орчин хошуунд Бормон Арслан хэмээх бүх байсан тухай сонирхолтой домог хууч яриа байдаг. Түүнийг тонхил төгрөг дарвин сумынхан бүгд л манай нутгийнх гэцгээдэг. Тэднийг хошууных болохоор энэ ч аргагүй юм. Бормон Арслан хошууны ноёны зээ байсан бөгөөд ядуу зүдүү амьдралтай зэрвс гарсан хүнд бол мангар ч юм уу гэмээр харагддаг байжээ. Тэр маш их бяр тэнхээтэй байсан бөгөөд саяхан болтол гүний ус авахар явдаг байсан цайвар зам нь цагаан хайрхан сумын нутагт байсан гэдэг. Тэр 10 гаруй наснда үхэр малтаа явж орой үхрээ тууж ирэхдээ нэгээс хоёр шарыг усан хулган болтол хүлрэгчгсэн байдгийн учрыг лавлвал өдөржин үхэртэй ноцолдоод эцэж орхидог байжээ. 17-8 наснда шар үхрийг хаашин мушгиж тавиад байдаг болжээ. Бормон нэг удаа хүрээ орж хийдэд эхийгээ мөргүүлэхээр гэрээ үрч дээр нь эхийгээ суулгаж хүрийг зарж байсан гэдэг. Хошуу ноён нэгэн удаа даа хүрээ орж богдод мөргөх даншгийн их наадам үзгээр явахдаа бараа болгочдтой хандаж та нар энэ бормонг аваад яв. Ачаа бараа өргүүлэх тэмээ мал маллуулахад хэрэг болж мэднэ хэмээн хэлжээ. Залуу ир ийхүү тэднийг дагаж яваад даа хүрээнд ирэхэд наадамчид их хүсэг майхан саваа харж байгээд түүнийг үлдээгээд наадамд явцгаажээ. Бормон майхандаа унтаж байтал наадамд ирсэн бөхчүүдийг шинжиж явсан шинжээч Бормонгийн майхны хаяагаар цохож байсан нүцгэн хөлийг нь пөөх энд хөлдөө барын хүчтэй хүн унтаж байна. Үүнийг барилдуул гэжээ. Ингээд хамт явагсад нь барилдуулахар болж Бормон барилдаад төрүүлж даншгийн арсан цолтой нутаг руугаа ботсон бөгөөд түүний тэнхээ уулыг өргөчхөр багтаж ядаж байсан гэдэг. Хавийн амтанд гомгоо гаргаж нэг наслахад л нөгөө хүн нь өгчих гээд байдаг болжээ. Тэрч бүхэл Бормон барилдсан хүмүүсээ алчдаг хэмээн шуугах олов. Ингээд Бормон нэг удаа ноёны бүхийг майхны гацсан дээр шидэж алсан тул түүнийг барьж хороохоор болжээ. Түүнийг барьж авах чадaltaй хүн байсангүй. Ноёны ээж нэгэн арга олжээ. Тэр шүрмсөөр маш нарийнхан хүдэр утсан ирээд "Хүмүн чи их чадaltaй хүн гэсэн. Энэ утсыг тасалж чадах уу?" гэд хоёр эрхий хуруунд нь битүү гогцоолдон уйж огцом тасдуулсанд арьс махыг нь зүсэн ясанд нь хүрчээ. Энэ үед барьж авсан гэдэг. Түүнийг хэрхэн барьж авсан тухай өөр нэг хууч байдаг. Бормон Арслан гомгорхоч хүн алчих гээд болохоо байлаа гэсэн яриа. Хошуу нутгаар гарч Бормон Арсланг алах гэж орой дээр тусгай гэр майхан барьж найр хийж байгаа дүр үзүүлж Бормон Арслангийн хүчийг шалгана гэж 8 азарганы сүлийг 4 мөчөөр нь боогоод азаргануудыг үргээтэл Бормон Арслан 4 мөчөө хумын татхад азарганууд унгалдан шээс алдаж зогссон гин. Тэгэхэр нь холоо ойрын хорон санаатнууд түүнийг тамхи тат гэж гиндүүлэн аманд нь ганс суулган хоол орон гудраад азаргануудыг үргээхэд санамсаргүй 8 азарганы хүчинд автан чирэгдсэн гэдэг. Ингээд эмнэг азарганууд Бормон Арслан чирэн оджээ. Түүний цээжийг шаргын хонхорт аваачиж хайсан байсан нь дараа жил нь чон гүлгэлсэн байсан гэдэг. Хавирганууд нь хоорондоо зайгүй битүү байсан бөгөөд нутгийн ардууд түүнийг олоод хүндэтгэн оршуулсан гэдэг. Тэр цагаас хойш хойд нуруунд бүхийн удам тасарч шаргад шилжсэн бөгөөд шарга сумаас хүчит бөхчүүд төрөх болсон гэдэг домог яриа байдаг. Хожим нь дотор газраас буцаж явсан улс нутгийн аянчин Бормон гэдэг хүч тэнхээтэй бөхөө энэ нутгийнхан хэрхэн алсан. Түүний шарил хаана байгааг олж мэдээд очиж аваад явжээ. Ингээд тэр цагаас хойш улс нутгаас хүчит бөхчүүд олноор төрөх болсон гэдэг.